За өдрийн мэнд төргий энэ ковид цар тахал зөвхөн Монгол улсад гараад ийм асуудал үүсгэж байгаа юм шиг дэлхийн даяараа энэ ковидтэй тэмцэж нэг ёсондоо бас зэрэгцэж амьдрах арга төлөвлөгөөг гаргаж байна л да. Тиймээс бид нар энэ нэг шокнд ороод бие биенээ шүүмжлэх асуудал бол гол биш байна. Тийм учраас юуны өмнө одоо энэ төрөн олон гишүүдтэй би санал нэг нь 12 сарын 1-ээс эхлүүлээд нэгдүгээр ковидтэй иргэдэд эрүүл мэндтэй нь хамгаалах нөгөө талаасаа иргэдэд орлоготой ажилтаа байх тал дээр аж ахуйн нэгжүүдэд үйл ажиллагааг жигдрүүлэх тал дээр онцгой анхаарч төлөвлөгөө гаргаж ажиллах хэрэгтэй байна. Би сангийн сайдаас бас асуумаар энэ төсвөө цаг алдалгүй тодотгох ингэхтэй зардлаа яг ингэж эренблэх юугаа эхлээд санхүүжүүл зардлаа гаргах уу? Ирэх 2021 оны 6-7 сар хүртэл нөөц төлөвлөгөөгөө гаргах энэ асуудлуудаа Монголоос онцгойлон анхаарч ажиллах хэрэгтэй байна. Ингэхгүй бол 21 оны 1-2 дугаар улирал бол эдийн засаг нилээд хүнд байдалд орно гэсэн зөвлөгөөг олон улсын санхүүгийн байгууллага манай Монголын бас мэрэгжлийн эдийн засагчид өгч байна л да. Тэгэхээр энийг яаж харж байгаа вэ гэдгийг сангийн сайдаас нэгдүгээр асууя гэж бодож байна. Хоёр дахь зүйл нь Садбатар сайд байна. Энэ Тайван гээл бусад улс орнуудыг харахад бас адилхан олон мянган хүн ковид туссан хэрнээ эдгэрч гараад энэний зэрэгцээ эдийн засгийн жигд явчихэ. Жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгээ аж ахуйн нэгжүүд нь үйлчлэгээний газрууд нь ийм хаалтууд хийгээд тэгээд үйл ажиллагаагаа маска зүгээд бийлийгээ зүгээд жигд явуулж гээд маскыг хаас сайгүй үнгүү тарааж гээд зээлийн хүүгээ бууруулж арга хэмжээнүүд авч гээд жижиг дунд үйлдвэрлэл ялангуяа олон хүнийг ажлын байраар хангадаг энэ аж ахуйн нэгж энэ үйлчлэгээний газрууд руугаа илүү бас анхаарч арга хэмжээнүүд авж явуулсны үр дүнд өнөөдөр ковидтайгаа ч амжилттай тэмцэж байгаа нөгөө талаасаа эдийн засгийн ч хэвийн тогтвортой явж байна. Иргэдэнд ч худалдаа авах чадвар нь хэвийн байна. Тэгэхээр энэ зөвлөлүүдээр бид яаж анхаарах юм бэ? Энэ дээр яг төлөвлөгөө байна уугүй юу? Бид бол дөнгөж одоо ковид За, шатарсад. Найдвар микрофон. А сангийн сайд бас нэмэх واخа. Бид нар энэ ковид-19 дотоодод гарсантай холбогдуулан өмнө нь бол хариу арга хэмжээний төлөвлөлт гэж байдаг. За бид нар энийг сая одоо энэ олон улсын босод байгууллагууд орнуудад хийгдэж байгаа ажлуудаа уйлдуулад тодорхой яг ямар үед ямар үйлчлэлээр бид нар ямар төвшөнд байвал юу авах вэ гэдгийг нэг үзлэн гаргацсан байна. Тэгээ одоо 12 сарын 1-ээс хойш энэ өвчлөлийн тархалт энэ голомтуудыг хөмж байгаа байдлаа уйлдуулад хэрвээ одоо ингээд үндсэндээ алаг цаг үед 1-р үе шат, 2-р үе шатанд 2 төвшөнтэй, 2-р үе шат. А улаан үе шатанд дотроо 2 төвшөнтэй ба ийм 5 үе шатанд байгаа. Энэ үед ямар байгууллагууд ажиллах юм? Ажлуул ямар дэглэмээр ажиллах юм? Хорондоо яаж тэр бүгнрөл үүсэхгүй зайгаа яаж барих юм? Ямар халдвар хамгааллын дэглэмтэй байх юм? Энэ үеүүд нь ингээд гаргацсан зүйл байгаа. Гаргацсан зүйл байгаа. Энийг ард иргэдэд зарлаад энэний дагуу одоо ямар үе соёл үзүр үйлчлэгээний байгууллага хоол үйлдвэрлэл үйлчлэгээний газар сургалтын төв ахуй үйлчлэгээний газар авто үйлчлэгээний газар спорт сургалтын төв банк санхүүгийн байгууллага спорт тэмцээн уралдаан хэдийд нь хийхдээ хэдийд нь хийхдэггүй нэг үед нэг газар хичнээн хүн тоглож болох юм ямар тохиолдолд бүрдгдсэн тохиолдолд өвчлөлийн ямар үед нь ямар одоо арга хэмжээнүүд тариа арга хэмжээнүүдийг авч ямар зөвлөлүүдийг нээх ямар зөвлөлүүд нээхгүй гэдэг ингээд ард иргэдэд нээлттэй зарлаад үзүүлнэ энийг одоо бэлдсэн байгаа а энийг бид нар харин мэрэгжлийн одоо зөвлөх баг улс орны хөгжмийн дэргэд ажиллаж байна. Эрүүл мэндийн сайдын дэргэд ажиллаж байна. Бид нар энийг наривчилж яг дахиж одоо энэ амьдралд хэрэгжүүлэх талаас нь бол судалж байна. Тэгээ энийг бол энэ лонгийн сүүлэр 12 сарын 1-ээс шааш явах вэ гэдэг шийдвэртэйгээ хамтдан улсаар дэргэд танилцуулах ийм босод оронд байдаг шиг байна. Нөгөө талаас QR код ашигласан програм хангамж аппликейшн ашиглах за контакттай хүмүүс ойрын болон дам хавтал өвчлсөн хүмүүс гэхмэчлэн хүмүүс контакт юугаар нь контакт хүмүүсийг араас нь а мөрдтөө мөшиг. За сангийн сайд дэг урж байна. За оюун чимэг гишүүний асуултанд хариулъя. За хариулж эхлэхийн өмнө эхлээд би дэлгэр сайхан гишүүний асуултанд хариулъя. За төлөө төлөлтөй холбоотой тэр халамжийн мөнгийг бол орон нутгийн төсөв хариуцдаг. Халамжийн мөнгө бол улсын төсвөөс тодорхой хэсэг нь за тодорхой халамжууд нь орон нутгийн төсвөөс санхүүжиж явдаг ийм учиртай юм байна. Тэгэхээр тэр төлөө төлөлтөй холбоотой зүйл бол орон нутгийн төсөв буюу орон нутгийн өдөрлгүүд бол энэ дээр сайн мэдэх байхаа ангихаа засаг даргаас та сайн
асууж тодруулаараа гэдэг зүйлийг хэлээ. За дараа нь оюун чимэг гишүүний төсвийн тодтолтой холбоотой асуудал үе яриа. Яг өнөөдөр дүр зураг бол тодорхой болоогүй. Яагаад гэвэл энэ вакцин гарчлаа. Үндсэндээ гарч байна. Хэдийгээр одоо яг хэрэглэгдэж эхлэхгүй ч гэсэн ер нь 12 дугаар сар энэ оны 12 дугаар сараас хэрэглэгдээд эхлэх юм магадлал нэлээд өндөр болсон байгаа үед бол энэ бол дэлхийн эдийн засаг за түүний дотор үйлчилгээ энэ бүх зүйлд бол нэлээд нөлөө үзүүлэхээр харагдчихаг. Тэгэхээр юуны өмнө бид нар эхлээд төсөв тодох юм гэж ярихаас илүүтэйгээр коронавирус яг өнөөгийн нөхцөл байдал эдийн засаг бол нийгэм цаашдаа ямар нөлөө үзүүлэх үү, ямар салбаруудад илүү нөлөө үзүүлэх үү, яаж нөлөөлөх үү гэдгээ тодорхойлж ийж дараа нь төсвийн тодтол ярихгүй бол эхлээд төсвийн тодтолоо ярьчаад дараа нь бусдын ярина гэдэг нь жоохон логик муутай сонсогдоод байна. Тийм учраас одоо бол төсвийн тодтол биш, бид нэр эхлээд коронавирусоо хоних, дараа нь энэ эдийн засаг нийгэмд ямар нөлөө үзүүлэх вэ гэдэг нөлөөллийг нэлээ сайн гаргаж ирчээж төсвийн тодтолын тухай асуудлыг бол ярина гэж бодож байгаа. Ер нь бол коронавирустай үед энэ үйлдвэр үйлчилгээ ажиллаж явах энэ чиглэл рүүгээ ер нь орхон бол зүйтэй болов гэсэн ийм бодолтойгоор одоо бол ажиллаж байгаа гэдгийг хэлээ. За энэ чинь гэшүүн 1 минут. Ковидтай 2 жил орчим нүүр тулж байхад одоо аль салбарт илүү нөлөө үзүүлж байгаа нэ гарах тухай асуудал ярих биш л те. Энэ бол аль хэдийнэ тодорхой болцсон байгаа учраас эдгээртээ бас төлөвлөгөөнүүдэ гаргаад иргэдтэй урьчилж мэдээлэлд явах хэрэгтэй байна. Тэгэхээр сангийн сайдаа маск үнгүү тараах асуудал дээр баг халамжийн бусад бодлогоос илүү 12 сарын 1-ний эсвэл энэ дээр илүү анхаарах бололцоо байна уу? А энэ дээр бас эрүүл мэндийн сайдаас асуу энэ маск оншлоор тэр PCR аппаратууд хувийн хөвшлийн ч оруулж ирээд байна. Тэгэхээр энэ интер дээр нэмэгдүүлэх авч байгаа арга хэмжээ юу байна? Ялангуяа анхан шатны газрууд дээр бол энэ их асуудал үүсгэж байна. Энэ дээр жишээлбэл та хариулт өгөөч гэж хэлмээр байна. Гурав дахь нь махны үн ховор байна. Мах ховор байна. Өнөө өглөө гэхэд л бид нар хүчин сонхор дээр ажлын албаныхангаа явуулахад 7-аас 9-ийн хооронд зарагдаад дуусчихын үн өссөн байна. Дээрээс нь мах ховор орж ирээд байна гэж хэлж байна. Тэгэхээр энэ дээр таавал энэ дээр бас ингээд шууд хариулт авах юм. Гэтэл бодит байдал дээр бид нар бас хүмүүсээ ажилуулад гişүүд чи ард түмний төлөөлөл шүү дээ. За, эрүүл мэндийн сайд 81 микрофон хариулъя. За, гişүүний асуултанд хариулъя. Энэ хамгаалалт хувц сэргэсэл энэ дотроо одоо маскны хангалт бол манай улсын хэмжээнд одоогор бол нөөц хангалттай байна. Нөөцийг бас тодорхой хэмжээнд бүрдүүлсэн байгаа. За бид бүхэн одоо нэг ядуу буюу одоо бас маскыг авч хэрэглэх юм боломжгүй ард иргэдэх тооцоо судалгааг бас гаргачихсан байж байгаа. Нийт 100,000 гарын өрхүүд байгаа. Энэ өрхүүдэд бид бүхэн одоо энэ өрхийн улсууд маань халдвар авахлан дарахх хамгийн өндөр эрсдэлтэй бүлэг байгаа маа. Бид нар энэ улсуудаа бүгдийг нь одоо шинжилгээнд хамруулах. За мөн энэ улсуудад ер нь энэ амны хаалтыг нь одоо үнгүү тарах ажил маань одоо өнөөдрөөс хийгдээд эхэлсэн байж байгаа. Ингэснээр бид бүхэн бас халдвар тарах эрсдлээс маш хурдан хамгаалах бас нэг талын боломж. Хоёрдогт халдвар маань яг энэ амжиргааны доод түвшний улсуудад үнэхээр тархалт байна уу гэдгийг энийг тандалт хийх юм зорилготойгоор энэ ажил маань өнөөдрөөс эхэлсэн явж байгаа. За энэ PCR лабораториудын хувьд бид бүхэн одоо яг шаардлагатай одоо яг халдварын тохиол гарсан аймагуудад бол одоо яг PCR лаборатори одоо шинжилгээгээ хийхэд ямар нэгэн дутагдаад байгаа зүйл бол байхгүй байгаа. Улаанбаатарын хэмжээнд PCR шинжилгээ хийж байгаа халдварт өвчин судлалын үндэсний төв, зоонозын өвчин судлалын үндэсний төвийнхэн бол өдөрт нэг 30,000 орчим PCR-ын шинжилгээ хийгээд байгаа нь өнөөдөртөө бол ямар нэгэн тийм дутагдалт ороогүй. Дээрээс нь зоонозын өвчин судлалын үндэсний төвийн 2 явуулын лаборатори ажиллаж байгаа. Бид нар энийг шаардлагатай одоо бас PCR-ийн лаборатори хүчин чадал нь дутагдсан аймагуудад авч ажиллуулж байгаа. Сэлэнг аймгийн Скватер суманд авч ажиллуулсан, үүн дээрээ нэмж аппарат Сэлэнг аймагт авч байрлуулсан. Мандал суманд бас явуулын лаборатори авч шинжилгээнүүдийг хийсэн. Ингээд хүчин чадлыг нь Сэлэнг аймагт дээшлүүлсэн учраас энэ чинь ажиллаж байгаа явуулын лаборатори. За, хүнсгүй дэж хүн сайд. Махны үдэ албатаас л
Майн тавдгаар мэхэхгүй. За гишүүний асуулт дарилъя. За Улаанбаатар хотын өдрийн хэрэглээ бол нэг дунджаар 110-аас 115 байдаг юм аа. Тэгээ өнөөдрийн бодлоо бид нар бол ерөөсөө бэлэн байдал зарласнаас хойш нөөц юм ахыг боломжит төвшөнд гаргаад нэг 5494 тооны гаргасан. За өчтөрөөс ихтэй зогсоосон байгаа. Яг тэгэхээр зэрэг орон нутгаас орж ирсэн махны урсгал бол нийлүүлэлт бол хангалттай байгаа гэж үзэж байгаа. Өдөрт дунджаар 600 тонн мах орж ирж байна. Энийг бид нар мал эмнэлгийн ерөнхий газартаа хамтраад гарал үүслэрийн тулгуурлаа явьж байгаа. Өнөөгдөрний байдлаар 493 тонн орж ирснээс хүчиж онхортер бол одоо жишээ нь 123 тонн очсон байна. Эндээс бол одоо нөгөө малынхын махны төрлөөр гаргацсан байна. За үний үүд бид нар үний үүдхээс илүүтэй үн бол эрэлт нийлүүлэлтэн дээр л тогтчихж байгаа. Тэгэхээр эрэлт нийлүүлэлтэд эргүүт одоо бид нар энэ нэг онц байдал зарсанд бол бэлэн байдал зарсанд холбоотойгоор бол бас нөөцлөх асуудал үүсэж байгаа толгойд эрэлт өссөн энийг дагаад бас чэнжүүд ба нүүн өссөн асуудал. Цагтаа дэгтэй. Норвегийн Алтан хоёрын гишүүн асуултаа асууж өгөх гэлээ.